sem við sko nú эмэр цэрэмүүд харагдаж байна. Өглөөний мэд нэг дараагийн өдрийн ажил эхэлж байна. Одоо космогийн космополитын авалттай тэгээд зургийн авалтандаа бэлдээд өглөө 9 цагаас цуглана гэж тэгээд одоо зургийг авах газараа ирж байна. Энд энийгэр эргэжтэй. Манай дүү намайг өргөж өгөхөөр ирсэн. Зэнөө Софья. Зя. Тэгээд татраа ороод зургийн авалтынхаа эсвэлдээс танартай харуулъя. Тэгээд космо зургийн нэ дараа газар очиж лээ их зүнших хөстэй. За ингээд буула. За баярлалаа. Өглөөний цай гаварч штэ. Тэ, нэмэл байна амдруудг. Эксэрэд. Одоо битэр бодолч хэсэж байна. За. Битэр бодолтой эхэлж байна. Цагийн цагаас асуухан байна. Тэгээд энэ нөгөө өглөөний ер нь бол өглөө гэрээсээ гарахаас өмнө яг бодогныхаа өмнө тавьж байгаа тэр тос, тосон бүтээгдэхүүн аюу чухал гэдэг шүү, тэ. Эсвэл тооник ч юм уу. Тэгэхээр ер нь яг юу төрөх хэрэгтэй байдаг юм? Яг одоо бодол бодолтынхаа өмнө юу байвал илүү оновчтой вэ? Тэгэхээр маш сайн цэвэрлэснийхаа дараа тоник байгаа. Тоник маань нүхийг маш сайн агшаагаад тэгээд илүүдл гүн бохирдлын маш сайн цэвэрлэдэг болохоор тоник маш сайн цэвэрлчихэд цэвэр тасаа төрөх хэрэгтэй. Цэвэрлэгч тоникоор цэвэрлэх гэсэн үг байна шүү дээ, тийм үү? Бас дотоо зүгээр цацдаг тоник зүгээр. Ахаа, мист, мист аа. Тэгэхгүй цэвэрлэгээр нь сайн харчаад. Тэгэхээр одоо нөгөө босонгуудаа ахаад нүрээ хөөсөөр ч юм угааж муугаад яг цэвэрлэгээ хийчихээ тоникоор тоникоор хийчихээ тоникоор хийчихээ. Тэгээд сайхан суур тосоороо арьсаа чигшүүлээд хөдөлгөөндөө гэлтгээд арьс гоо чигшэлтэй байх юм бол подкаст сайн шингэн. Одоо хэд юу гэдэг вэ? Камера. Камер base хоёрыг хүмүүс ялахгүй байгаад байна цаг. Ялгааг нь хэлээд өгч. Ялгаа нь яг үүргэн нь бол адилхан тий арсыг бодлоос хамгаална. Тэгэхээр багасаа тогтоож байж өгнө. Гэхдээ камер нь ганц онцлох нь гэх юм бол өгч нүүрээр байгаа нөхцөлтөө тий жижиг хөрчлөөнүүдийг бөглөж өгдөг. Нэг хэсэгтээ арсыг жигд гадруу тоолох. Жигдэх юм бол тэгжээч крем маань жигд гоё тарах нь тий. А камер зүгээр шууд тавьчих юм бол нөгөө нөх болно руу тий. А хүчлээс болно крем нь ингээ хаграад. Бодолт хийсний дараа зураас гараад гэсэн үг. Нөгөө праймерууд чинь дотроо нэг өнгөтэй байдаг шүү дээ. Тэр яг ямар ямар зориултын өнгөнүүд дотор нь яваад байгаа. Тэгэхээр манай арсны өнгөн дээр тий ямар нэг юм улаалт те цочролоос болоод үссэн те эсвэл ядарлаас болоод те лайг нутаас болоод хөрсөн тэр нэг бүх өнгийг жигдлэх аа одоо миний энэ үдний дагуур хөрснэг гэх юма шт те ерөөдөө хүн болгонд энэ хамрын уулц те хацрын эсвэл нэгэн арьстай мэс хөвчлээ энэ судсан илүү тодраад те тэгэхээр одоо юу төрөх чинь болохоор энэ кас өд аргачласаа яг ногоон өнгөр аа ногоон өнгөр улаалт арах юм тийм дарж за ногоон өнгөр чи улаалт арж байгаа улбар шар өнгөр болохоор хөхрөлтэй дарж байгаа уралч аа халсан юм тэгэл энэ хоёр чинь агай чухал байгаад байгаа шүү дээ тий за тий удахгүй би яг бодол дуусчих явцын бичлэгийг бас та нартайгаа харуулнаа одоо космогийнхан тага зургийн алтаа их гээд централ дээр ирсэн байгаа. За манай космогийн стилист. За тэгээд одоо доошо зургийн авалтаа гэлс хийчээд. Энэ бол 3 хувц өмсөн. Тэгээд 3 хувц өмсөх арт ч бас нэлээ их ажиллагаа явагддаг. За тэгээд зацгаас нь стандартаар харуулнаа. Thank you.
сая хүүхдүүдтэй бас сэкс тавьчаад чинь сая бишээ бичлэг шүү. Тий. Би нэг блог хийх гэж байгаа. Тэгээ тэр блогоор ерөнхийдөө зөв мэдээлэл хүргэх зорилготой. Тэгээд хүүхдийн намын өргөгийнхэнтэй маш их баярлаа. За одоо зураг авах болох чинь бид нар. За. Одоо чи интертайм дээр ирсэн байна. Одоо энэ чинь нэг яриа өгсдөг. Гоё надад талаар. Сэнүүдэ. Сэн. За. Бэж нь арчирсан. Так бэж. Ти? Та чи зодлоо. Маккуин биш ээ. Маккуин. Аа, гэтээ эвлүүлдэг биш үү? Лего. Чи тоштой дэ. Манай чи зүгээр тийг авдаг. Тийм үү?